баярлалаа. Би яг бай. Ерөнхийдөө эрүүлшүүлтийг одоо гаргахгүй байх хэвээр, дээрэс нь бас хүний эрхийг дээдлэх хэвээр гэдэг энэ ухагтхууныг бол дэмжиж чаа. А зүгээр асуудлын гол нь юу вэ гэхээр чинь прокурор ямар эрх мэдэлтэй юм бэ? Улсын прокурор ч, улсын ерөнхий прокурор ч гэдэг хууль заасан чиг үүргэн байгаа л да. Улсын ерөнхий прокурор миний ойлгочоор бол хэрвээ хуулиа өөрчилчихөөг бол хэрэг үүртгэлт мөрдөн байцаалт үйл ажиллагаанд хяналт тавьж төрийн нэрийн өмнөөс одоо шүүх хуралдаанд оролцох ял хэдлүүлж байгаа үйл ажиллагаанд бас хяналт тавьдаг ийм л одоо чиг үүрэгтэй байгуулга. Албан тушаалтны асуудал дээр би энэ дээр болзошгүй гэдэг үгийг л би гайхаад байгаа юм л та. Болзошгүй гэдэг нь болзошгүй гэдэг чи ирээдүйд одоо төлөвлөсөн хараад байгаа юм л та. Эрүүл шүүлт явуулсан байж болзошгүй гэдэг байхгүй. Хинч тогтоогоогүй. Ер нь бол эрүүл шүүлт явуулах гэдэг чи өөрөө гэмт хэрэг. Гэмт хэргийг гэм буруутай гэм бургуг шүүх тогтооно. Шүүхээрээ энэ асуудлыг шийдэх ёстой. Шийдхийн тулд өнөөдөр албан тушаал нь саад болоод байгаа бол энэ заалтаа заалтгүй өнөөдөр юу гэдгийг тэр асуудлыг чинь тодорхой байгууллагууд нь очиод тэр одоо юу гэдгийг түтгэл зүйлээл явдаг. Түтгэл зүйлэх ч ёстой. Тэгэхээр нэг энэ улсын прокурор руу ингэж явдаг нэг ийм л юм орж ийн л доо. Протокол бий үл нэг зориуд оруулж байгаа шалтгаан нь юу гэхээр хэрэг бүртгэлт мөрдөн байцаалтын үйл ажиллагаанд хөндлөнгөөс хинч оролцохгүй гэдэг тэр одоо халдашгүй гэдэг юм одоо тэр эрхийг зөрчиж байгаа юм аа. Тэгээ хуулийн байгууллагуудаас би бас асуусан л да. Энэ заалт юу нь ямар үр дагавартай болох вэ гэдэг улсын ерөнхий прокурорын орлогчоос асуусан, авилгалтай тэмцэх газрын удирдлагуудаас асуусан. А нөхдүүдийн хувьд юу вэ гэвэл энэ хэрвээ ингээд орох юм бол их л хэцүү болно доо. Мөрдөн байцаалтын альва үйл ажиллагаа бол ер нь бол манай эрүүгийн хуулийн дээр шүүхийн үйл ажиллагаанд саад учруулахыг одоо шүүх хэрэг мэдлийн үйл ажиллагаанд саад учруулахыг гэмт хэрэг байсныг болиулсан юм бэл. Шүүх хэрэг мэдлийн үйл ажиллагаа гэдэг нь шүүхийн тэр процессын үйл ажиллагаанд одоо шүүхээр хилцэх тэр мөрдөн байцаалт, хэрэг бүртгэлт янз бүр одоо үйл ажиллагаанд санаатаагаар саад учруулж байгаа үйлдэл нь эрүүгийн хэрэг байсны зөрчил болгоц юм алга болцсон байна гэж яриад байгаа юм. Тэгэхээр энэ тохиолдолд өнөөдөр юу гэдгийг мөрдөн байцаагч нар одоо хэрэгэ мөрдөөд яриад явах хэцүү дээ. Би бол тэгжэл харж байгаа. Тэгэхээр энийг бол та нар нэг сайн хараарай. Яг уу би энийг бол хилээд өгье. Тэгэл та нар яаж батлах чинь та бүхний бүрийн эрх. Би бол хувьдаа үл дэмжихгүй байгаа уу. Ягаад гэхээр альва гэмт хэрэг мөн үү биш үү гэдгийг шүүх тогтоодог. Хуулийн байгууллага тогтоодог. Болохоос болзошгүй юм шиг байна. Болох гээд байгаа юм шиг байна гэдэг хүний одоо хийж байгаа үйл ажиллагаанд нь саад учруулах нь бол буруу. Энийг бас анхаарна үсттэй. За бас өгшөө үг хэлчихлээ шүү дээ тийм ээ. За